Монгол улс ардчиллын баян бүрд байсан бол өнөөдөр авилгын баян бүрд болох хэмжээнд байна. Энэ бол авилгын төсөөллийн индекс болон авилгалтай холбоотой бусад үзүүлэлтээр харагдаж байна. Авилгатай бол уриа лозунгоор, бас уруу үгээр биш, учир шалтгаанаар нь тэмцэх ёстой. Би бол тэгж боддог. Монголын төр бол авилгатай тэмцэх, хулгайтай тэмцэх энэ тэмцэлд бол ялагдсан гэж бодож. Одоо Монгол улсын засгийн газарт авилгатай тэмцэх улс төрийн хүсэл эрмэлзэл байна уу гэдгийг би эргэлзэж байгаа. Таны уран үг, үйлдэл хоёр зөрж байна. Учир юу юм бэ гэхээр авилга хаана байна уу гэхээр хаана нууц байна, түүнд авилга оршдог. Хаана мөнгө төсөв их байна, түүнд авилга оршдог. Улсын их хурл хянан шалгах чиг үүргээ хэрэгжүүлэх үүднээс хянан шалгах түр хороо байгуулах санаачилгыг гаргасан. Ухаан худгийн хянан шалгах түр хороог танай засгийн газрын зарим гишүүд дэмжээгүй. Харбины гэрээг ил тод болгох хянан шалгах түр хороог танай засгийн газрын гишүүд дэмжээгүй унагасан. Одоо танаас дахиж асууя. Улсын их хурл дээр засгийн газрын нууцад авсан энэ гэрээг цаашдаа олон гэрээнүүдийг ил тод болгох, нээлттэй болгох, нэг мөсөн эргэлзээг нь тайлах энэ хянан шалгах түр хороог танай засгийн газар дэмжих үү? Тэр дундаа 92 оноос хойш Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын газар олголт хуулийн хүрээнд байсан уу үгүй юу гэдгийг хянан шалгах түр хороог ерөнхий сайдын хувьд та дэмжих үү гэдэгт тодорхой хариулт өгөөч. За, адилхан залуу хүн байж юун ч амархан бууж өгдөг. Би бол бууж өгөхгүй. Тэгээ Баатархүү сайдаа. Та миний ажлыг тухайн үед аваад миний өрөөнд орж ирж таны эхлүүлсэн цахимжилтын энэ олон ажил, ийм Монгол дээр хийсэн ажлууд, шилэн ажиллагаа бол авилгыг бууруулах уг үндсийнх нь шийдэл байжээ гэж хэлж ирснийг би тод санаж байна. Тийм учраас би уруу үг ярихдаа их дургүй хүн. Гэхдээ хийсэн ажлаа бол бахархалтайгаар ярьдаг. Өнгөрсөн хугацаанд Монгол улс цахим засаглалын индексээр л урагшилсан юм. Нээлттэй засгийн түншлэл авилгыг бууруулах ганц шийдэл чинь энэ л гэж хэлсэн. Дэлхийн засгийн газруудын дээд хэмжээний уулзалт энийг л үнэлсэн. Тийм учраас цахимжилтыг амилуулъя гэвэл таны ярьдаг энэ бүртгэл, газар олголт, лиценз бүгдийг блокчейн дээр оруулъя. Энэ бүрэн боломжтой. Ингээд дараа нь бүх хамаарлууд нь тогтоогдоод явна гэдэгт бол би одоо эргэлзэхгүй. Тэгэхээр бас авилгын баян бүрд гэж хэлж болохгүй. Монголд бол ардчилал байгаа. Би үргэлж итгэдэг. Монголд бол ардчилал байгаа шүү. Монголын ард түмэн ардчлалын төлөө үзэл санаатай. Бидний үеийнхэн энэ зах зээл шилжсэн нийгэмд төрж өссөн хүмүүс үгээ хэлдэг, үзэл бодлоо илэрхийлдэг, шүүмжилж чаддаг. Бид бас хазтай оронд төрсөн хүмүүс шүү. Тийм учраас сөрөг хүчний эндрээс ярих бол бас чухал байдаг байх. Гэхдээ бүгдийг үгүйсгэж сөрөг хүчээ хийх нь бол надад таалагдахгүй. Сөрөг хүчний эндэр гэдэг зүйл байхгүй. Бид нэг Монгол улстай улсын их хурлын гишүүд нэгдэж нийлээд хяналтын түр хороо байгуулах энэ санаачилгуудыг та ерөнхий сайдынхаа хувьд дэмжих үү гэж би асуугаад байгаа. Тэр дундаа нийслэл Улаанбаатар хотын энэ газар олголтыг хянан шалгах түр хороо байгуулахыг дэмжих юм уу? Хэрвээ үнэхээр авилгалтай тэмцъя гэвэл их хурл, улсын их хурлын гишүүд асуудлыг нээлттэй болгох энэ санаачилгыг л засгийн газар дэмжиж өгөөч гэдэг ийм тодорхой асуулт асууж байгаа. Энэ бол улс төрийн асуулт биш, ажил хэргийн асуулт байлаа. Та харин маш их уурсаж улс төржиж байгаа байдалд бол би их харамсаж байгаагаа илэрхийлье. Түр хороо байгуулах эрх бол их хурлын эрх. Энэ газар олголттой мэдээллийг би одоогоос 2022 он баг шүү. 2022 онд шилэн говн дээр тавьчихсан шүү дээ. Улаанбаатарын бүх газар олголтыг хүний өөрийн гэлтгүй бүгдийг тавьчихсан. Хэн ч ороод хэн газар олгосон, хэний газрын бүгдийг мэдж болно. Гэхдээ Улаанбаатар хотыг тэр газар олголттой холбоотой түр хороо байгуулад их хурлын гишүүд дэмжвэл би орж ирээ мэдээлэлээ би бүгд нь хамтраад ажиллана. Энэ бол их хурлын гишүүд олонхоороо шийдэх асуудал шүү. Тийм учраас ардчилсан парламентыг би үргэлж хүндэтгэн. Ардчилсан парламент ямар ч түр хороо байгуулсан би үргэлж дэмжинэ. Шаардлагатай бол би орж ирээд асуултанд нь хариулна. Та бүхний санал санаачилга шаардлага бүхнийг биелүүлнэ. Монгол улс бол парламентын засаглалтай орн.